Миний хөө битгий байн гуйлаад аавч хоёроо зовоогоод байл та. Ахиж битгий уйлаарай заа юу? За ээжээ гэтгүүд ямар гоё ээ. Миний хөө аавч хоёр нь хүүгээ сөгдөж биш сурч амьдраарай гэд сөрөлт гэдэг нэр өгсөн штэ. Сая хүүтэйгээ зугаалаад явж исэн чинь хоёр залуу миний хүү рүү айгүй удаан харж байснаа. Хүүе, ямар хөөрхөн ээжтэй хүүхэд вэ гэж авдээ. Миний хүүгийн эмээ байгаа мó гэртээ. Хадам ээжтэй ээж нь хадам ээжтэй хайртай штэ би. Хотлаа. Хадам ээжийг юмд явчих юм бол нэг гэртээ гэр бүлэрээ гуруулхна гой хуушур хийж идэх юмсан. Миний хүү том болоод яах юм? Аав ээж хоёр шгөө нэг том хар нүдний шил зүүдэг хүн болох юм уу? Үгүй эцтэй. Тэгвэл баларлаа шүү. Нүдний шилтийнх ингээд хүмүүст оонлоод байх ээ. Хаанагаа юм миний хүү. Ийм 3 сартай хүүхдэд таардаг нүдний шил байдаг одоо. Ээжигээ харж гин үү? Оо, миний хоёр. Та энд байж исэн юм уу? Тий. За. За, яасан? Яаж ин хүүн яаж ин гайгүй юу? Дайжгүй, дайжгүй. Хой, миний сөрөлт аав нь сөрж яв гэж сөрөлт гэж нэр өгсөн шүү дээ. Хаа байна миний хөө? Алуу, эй тэр хараатай бодгон хандтай байж бодгон. Дарга дээр очиод даргагаа дарган нь хань байна гэсэн шүү дээ. Яана. Баларсан шүү дээ. Хизээ том болох юм бэ? Аавдаа нэг зарагдаад нэг гүүндээ. Аавдаа ганц пэ өдөр зааваа гэд гүүхүүдээ гэд. Яана. Ой, чи бүр нугтаага цаашаа орчлоо юу? Оо, за. Аавын гарыг даагаад байгаа байхгүй юу хөө юм гэсэндээ аа? Энэ харалтаа одоо 3 сартай үсттэй. Тий шүү дээ. Энэ нэр яас өндөр болж байна? Аа? Одоо чин 3, 6, 9, 12 юу вэ? Ингэж өсөхгүй үсттэй чи. Үгүй. Яана гайгүй байгаа энэ. Хэвээ хүүхдийн талаар ямар ч мэдлэггүй штэ бурхан минь. Тэгин шүү дээ. За. Хаван ийди өжигдөр өрөөш хажуунаас гинт хүүтэ өргөө явчихгүй юу? За. За пара гарлага сэлээсэр дуудсан чинь нөхөр шээсэн байлээ ш надад. Хүү маань шээсэн байлээ ш Чи унтчихсан юм чи. Би ч бүр сандраа зөө бошоод энэ тэнд л ус цацуул гэж бодогдоод за ээж хөөе. За ээж арга ивийг олж байгаа да. Хүүхдээ харуулад хоёлаа гараа явчих. Тэгээ. Гэтэ би ээж уурлаад байвал яах юм бэ? Чи ээжийг ойлголтоо 80 гарцсан хүн. Ойлгож чинь таалах юм, таалахгүй юм зөндөө юм байна. Тэр болгон дээр битийг би чамд хэлдэг чулуу шидсний өдөөс чулуу шидээд хэрэггүй гэж хэлдэг үсттэй би чам. За болоорой. Эртэд ногоон арилга сууж аваад над руу төмс аваа шидэхээр нь би буцаа шидээгүй шүү. Гэхдээ тэр чинь зүүрэлж хэлж байна штэ би. За. Оо ээж, ээжээ. Ээжээ. Гойроос. Шатаар дээшээ доошоо гарахад л одоо үхчих гээд байдаг болжээ хөө. Аа яа. Ээжээ. Юу яадаг юм уу гээл. 80 хол гарна гэдэг чинь ер нь хэцүү юм байна. Хэцүү юм байна. Тэгэлгүй яах вэ? Ижийн муу хүүдээ удаан хань болохгүй шиг байна шүү хөө аа. Хээ. Оо, сайн байна уу ээжээ? Муу байна, муу байна. Өнөө маргаашгүй юм шиг байна охин минь аа. Гэхдээ энэ муу охин яад юм болоо? Нөгөө муур өдөрт эзнийгээ 3 өдөө босож өгч үгүй юу гэж харддаг юм гиндэ гэдэг шиг л аа. Өдөрт орж ирэх болгонд сайн уу гэж яах юм? Ээжээ зүгээр мэд мэдэж штэ. Таны мэндийг мэдэж байгаа хгүй юу? Үгүй баха. Арай өөр юм мэдэх гээл ах шиг байна. Үгүй ээжээ. Өө, ерөөсөө ээжийг хоёлаа ингээл та. Эмчэд үзүүлээд биеийн тааруухан гэх юм болол совилолт аваачаад хэвдүүлчихээ тэхүү. Зөв. За ерөөсөө тэг. Би ер нь та нарт дараа болоод ах шиг байна. Тэр Батсанбар руу галт тэр хэдэн цагт явсан. Ээжээ. За юмаа мэдээ. Ээжээ. Одоох яваа. Ээжээ асрах энэ тэр гэж хэлээгүй штэ. Хэлсэн. Совилол эмнэлэг гэж байна штэ ээжээ. Тий. Хэлсэн. Ээжээ бити тэгж байлаа та. Чи ер нь цаадахтаа атгуулсан байх шүү аа. Ээжээ. Ээж. Чи базуулсан байна. Ээжээ. Болдоо. Яг Ээжээ, ерөөсөө ингээл та гадуур гарахгүй гэрте байгаад тэгэл битээр гадуур таны ажлыг хөөцөлдөд яваад байв. Нэр ээжээ. Одоохондоо уул нь гарч ороход таньдаг улсууд маань талигаач болчоогүй л байна. Мүүдхэн тэр хадан гэртээ очихоор хаашаач гарахгүй хэвтээд өгнө би. За ээжээ. Энэ хүүхдийг өөрсдөө харж хандахгүй бол ер нь яах гэж хүүхэд гаргадаг байна та нар. За ээжээ би өөрөө авъя. Нааш нөхч. Яасан? Зүгээрээ. Над дээр байхаар дасчих гээд байна уу? Ямар хайшаа. Ээжээ, бити- Хүүхдээч нэг удаахан байхгүй маа. Ээжээ бити тэгдэ ээжээ. За яах вэ? За чи бити уйлаараа за юу. Үнэхээр би нэрэ та хоёрын дунд нэрэ хадан тавьжуулах халууны зулцах шиг байх юм байна штэ нэр. Бити уурлаараа бити уйлаараа за юу. Би чамд хайртай дад төвчж байна. Тэгэлгүй яах вэ? Хэрвээ миний хүү том болоод эхнэр авах юм бол хизээч би бэрийгээ загнахгүй. Би үргэлж оо миний бэрийн зөв. Оо манай бэрийн зөв. Оо чиний зөв. Чиний. Нэг л атуутай хүн бай. Оруу гаруугүй юу хойноос л буруу зөв юм дуудчих юм аа. Манай энэний байж байгаагийн эцгийгээ өөд болоход ингэж өвдөг дээрээ бохирч суугаагүй хүн дээ. Ээжээ бололтоо. Эхнэрийгээ амьд сэрүүн байхад өмнө нь өвдөг дээрээ бохирч Ээжээ. За. Ээж. Ээжээ, өнөөдрөөс эхлээд эвтэй сайхан амьдарцгаая. За ээжээ. Гуйж байна. Амьдаар минь оршуулчих юм байна л да. Ээжээ. Яар шиг зүгээр нэртэйгэр нь та нарын алтан савын нээч. Юу вэ? Ээж. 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 Ээж болтоо. Савын нээ, Ээж нээ, муу ёрштэй наад чи. Үгүй яах вэ? Наад чи муу ёр юу гэж байгаа бэ? Нас орсны дараа алтан сав нээдэг үсттэй. Нан нээчихгүй юу? Үгүй ээжээ. Ямар амар юм бэ? Ингээ өөрөө барай явж идэг юм уу? Би зүгээр удахгүй аа. Ямар хаашаа? Ээжээ, охин чинь танд хайртай штэ. Хайртай гэж шүү дээ ээжээ. Уул нь анх чамд хайр зарлаад хүзүүсээрээ нийлүүлэл гүгээдсэн биш үү? Тэгсэн. Одоо 80 гарсан надад хайр зарлаад яах нь вэ? Ээжээ. Яах нь вэ? Ээж. Чи базуулсан байна. Би удахгүй. Өнөө маргаашгүй өнгөрөөл өгнө. Тэр цагт энэ алтан савын нээгээд энэ орон байр та нарт л үлдэн заа юу? Ээжээ. Эцэг нь удахгүй. Ямар хэцүү юм бэ ээж. Ээжээ, хэцүү юм. Энэ нэр ямар амар алтан сав ингээ өөрөө барай явж идэг юм бах тань. 80 гарахаар нь яадгийг тараагаад өгчдөг юм уу? За маа гэд. Ямар амар юм бэ ээж. Юу гэж тэ? Йоо. За яах вэ? Миний мөнхүү юу ч учраа ойлгохгүй хараа инээгээд ад жаргалтай гэж. Удахгүй бас том болоод авгаатай болохоор чи тэр эмээ өвөө болно да. Ястай гоё. Яста хүүхдийнхээ тэр үеийг хоёлаа үзэндээ. Үзэхэд байдгүй. Ой, бүр хурдан үзмээр байна. Ингэж болно штэ. Аа. Яг үнэн сэтгэлээсээ залбируул заяо. За. Бурхан бас хүсэл биелүүлдэг гэж байгаа штэ. Үгүй тэгвэл залбираа. Хөөс хоёлаа үзээ л да. Бурхан минь ээ. Бид хоёр хүүхдийнхээ 25 30 наснд очиж үзвэл та чивш юу вэ? Яна. Сундраа. За тий. Би тэр яам дээрх ажлыг би өөрөө зохицуулчаад очин заа юу. За тий. А чи тэр үнэн анкет ирсэн байна уу? А тэрийг миний өмнөөс нэг бөглөөд өрхөөч. Үгүй чи одоо бол захирдгаа овгийг мэддгүй хэрэгүү. Ариун болтын сөрөлт гэдэг юм штэ. За сайн тогтоогоод ав мэдүү. За би тэгээ яам дээгүүр очиж тэгээ яваад чи. За. Хөөе чи үнэн үү? Хүй. Юу? Оо сайн байцгаана. Юу хүмүүс хамаагүй ороод ирдэг вүлээ? Үгүй юу хүмүүс гэж энэ юу? Энэ ариун болтынх мөн үү? Тий. Өөрөө хэм бэ? Сөрөлт. Сөрөл. Хүүмэн. Хүүмэн. Хараач их байсан штэ. Яа. Яриад байна. Юу ха? Ха юу шүү дээ. За. Чи мэдхгүй байна шүү дээ. Юу? Хүмүүс үдээ. Сөрөлт гэсэн үү тийм ээ? Ариун болт. Аав чинь. Аа за. Юу яасан уу? Авгаа авсан уу миний Оо дүү? авсан. Би дөнгөж сая нэрээ 20. Аавын чинь найз нар байна. Аавын найзад. Тий. Ямар хөөрхөн. Одоо ингэж ажилтаа юм шиг заяа. Би Чиний зөв. Чиний зөв. Зөв. Ямар гоё юм бэ? Аавын найзууд нь ингэнэ. Аа, сайн байцгаана уу? сайн байна. За юмаа бэлтжээ заяа. Одоо явахгүй л хоцорлоо шүү хоёлаа. Хараач. Тэр харуу ямар гоё юм бэ? Юу? Аав чи байгаа үсттэй. Аав байгаа. Ариун болдгоо. Тий, их сайхан Ариун болдгоо бид хоёр чи насаараа цаг уурын станцад ажилласан хоёр шүү дээ. Өөрийгөө хөтөлснийг харъя. За тэгээ. Дөнгөж сайхан тэтгэврт гарсан. Аа тэгэлгүй яах вэ? Гэтэ яхаа нэг юм Аа, хэлдэг шүү дээ. за. Аав жаахан зөнөөдөө. Мэргэжлээрээ зөнөөд айгүй эвгүй зөнсөн шүү дээ. Юу? Айгүй та хоёрыг танихгүй ч биш магадгүй шүү. Ариун болдгоо юу? Тий. За би аавыг дуудаад тэгэхээр та тэгээд уулзцаа өөрөө. Юу намайг зөнсөн. Тийм ээ. Яна үгүй л. За, хаа. Гэтэ гайгүй. Аа! Юу? Яна! Бараараад байна, шараараад байна. Цагаагаар юу нөө? Хоёр нар гарна, хоёр үл гарна. Яна. Мэргэжлээрээ зөнсөн байж тээ би чинь яа тийм бэ? Бараараад байгаа юм, шараараад. Аава хүн уулзъя гинэ. Яна Яа. яа. Яаж яваад байгаа юм бэ? Яаж яваад байгаа юм бэ? Яаж Ямар яваад амар юм бэ? За. Юу? Ээж чинь байгаа үсттэй. Ээж байгаа. Ээж нь зүгээр үсттэй. Зүгээр л. Яа. Ээж дуудаад ирэх. Хийгээ. Ээж. Бас ихтэй явж байгаа үү? Оо миний ээж. За ээж. Ямар гоё болсон юм бэ? За, сайн байцгаана уу? Сайн. Миний ханы найз. Оо, ариун болтын найз. За. Али наашаа хүрээ тэр миний үгэн яасан ядарсан юм За бас хайчаагүй байна. Зүнцэн ч гэсэн. Хүүшээ. Би чинь энэ муу хөвгөндөө хайртай гэж бүр жигтэйхэн шүү дээ. Тэгэлгүй яадгийн, тэгэлгүй яадгийн. За барааш орлоо да. Ямар юм бэ? Яагаад байгаа юм бэ? За. Хүүш би ямар гоё болсон бэ? Чи яана? Би яадсан юм бэ? Яана. Юу? За ингээд аав ээж. Ааха зүгээр. Зүгээр. Ямар хэцүү юм бэ? Миний хийж байгаа бодлого ерөөсөө таалагдахгүй тэгэл намайг загнаад байх юм. Би тий ингээд л да. Тэгэхээр чи би хадан тавчуулагдсан халууны зулцах шиг байх юм бэ штэ. Би тэгээд яах ёстой юм бэ? Үгээр нь байл та, үгээр нь бай заяа. Ха, танаа нэг имээ байд юм аа. Ээж үү! Яана! Ээж үү! Үгүй. Ээж байгаа Танаа аавын ээж байдаг юм аа. Одоо бараг 120 гарсан настай хүн шүү дээ. Яа За тэнгэр. та эдгээ тухтаа уулзтараа бид хоёр ажилтаа байгаа заяа. Яана. Би одоо тэгээд Хамаа ээж Үгээр нь бай. Үе удмаар маань дээр тэхнэ. Гоо сайхан насалж байна штэ хөөрхий. Би удахгүй аа. Ямар хаашаа юм бэ чи одоо? За сайн байцгаана. Сайн байна уу? Юу за ямар гоё юм бэ? Юу шүү би Юу вэ? ариун болтын найз нар байна. Миний муу хүүгийн найз нар уу? Тийм ээ, тийм. Энэ ч одоо үеийнх нь ийм сайхан толиотой байхад миний муу хүүг хардаа. Бүр надаасаа дор өтөлдсөн байгаа үсттэй. Харин тийм байлээ хөөрхий. Хөөх. Би бүр хэлээд байгаа шүү. Авгаагаа битгий солио гэдээ хахад зөржээж ихнэрээ солиод ийм болцсон шүү дээ. Юу сольсон? Та нар мдээгүй юм. Ундрмаага юу? Тэгээ яагаад юм чи? Ундрмаа гэд нэг аюултгүй гайгүй хөөрхөн ажилтаа нэг хүүхэн байгаагүй юу? За. Анхны авгаан. За. Би бүр тэрэндээ ам байсан шүү дээ. Бүр хэрэггүй энэ ундраагаасаа битгий Яг ам байсан уу? Айлгүй яах юм бэ? Бид хоёр чинь бүр ам. Би бүр тэ хэлдэг байсан байхгүй юу? Энэ мууд явж чамд хань болноо. Бити эннээсээ сал гэдээ ахад бүр зөржээж салаад одоо энэ харахгүй юу? Бороороо юу, шороороо юу, хороо хорно гэдээ одоо бүр Юу тэгээд тэр ундрмаа одоо хаана вэ? Байгаа юу? байгаа Байгаа, хөөрх юм. за. Би орж гарч вэ? Ижи дээрээ ирж вэ гэдэг шүү дээ хөөрх юм. Хаяа ороод ирдгийн тэгэхээр нь би нэг сав өгөөл гаргадаг. Юу бизнес хийд юм уу? За бизнесээ хаттаа нэг цэвэр усны хоосон сав зугдуулдээ шүү дээ. Яана! Юу вэ? Ундрмаа юу? Тийм ээ хөөрх. Одоо ингээд ороод ирэн цааш. Аа. Хөөрх энэ ирлээ. Энэ үү? Яна. За За ээж. Ундраа гайгүй юу? Гайгүй. Ижин ороод нэг сав аваад ирээ ха. За Байж. тэгж үз. Яна. Ундрмаагүй мөн үү? Оо мм. Яна ямар жижигхэн болоо сагсны бөмбөг шиг хайшаа юм бэ? Яна. Таач. Оо яа. Иви арайчтай жоохон гинтэйгээ явж байгаа. Та яагаад ийм болчихвоо? Яа. Нэг өсөлтийн битмэн гэж нэг битмэн уугаад андууч буруу битмэн уугаад ийм болцсон шүү дээ. Сонсоо. Чи янз бүрийн юм тан хэрэгэлдэг шүү чи. Тийм ээ нөгөө өдөр битмэн. Аа, Оо за ээж. Яна. Байсны нэр хүүхдүүд аваад хаяад байх юм аа. За. Дараа ирээрээ би нэг даруйхан юм бэлдсэн байх юм. Яг хэдэн сав өгөөч. Одоо юм алгаа. За явдаа. Хоочоо. Хайч гадаг юм бэ чи. Хөөрхөн амт. Ямар амар нөө хуучны нөө ичит тэрэг гэдэг шиг явж штэ. Юу? Тэдэндээ ийм хүн байгаагүй шүү Харин тийм баха. Сайхан. Юу шүү дээ. Гол нь энэ хоёр яагаад салцсан бол гэдэг байна штэ. Яагаад? Гадны нөлөө байсан уугүй юу? Нөлөө. Ойлгож байгаа ч нөлөө? Гадны нөлөө байгаагүй. Ааха. Манай тэр салхаас өөрөөс нь болж авахгүй юу? Гэхдээ одоо нөө хүүхдээ баг багт нь загсанд явна гэж хөөхөр нь. Гэхдээ одоо энэ ундрмаа бит хоёр ч гэсэн явуул яв гэж явуулчихгүй юу? За. Тэгсэн гол дээр очиод загас барихынхаа оронд нэг усан живж байгаа хүүхэн авраад одоо тэгээ тэрнтэйг нь суудсан байгаа нэ энэ шүү дээ. За хөөе. Та нар муу найз нөхдөөр миний муу хүүг аваад амралт совилолд яваарай. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах Би вэ? хэдий удах вэ? Би удахгүй штэ, удахгүй өнгөрөөл өгнө. За чи сонсоо загсанд яваад хоёлаа салсан байх шүү аа. Энийгс чи одоо яаж яваад байгаа юм бэ? Чи ч санаар гулгаж байгаа юм шүү дээ. Ингэж яваад. Би хажууд нь. Ямар амар юм бэ? Чи одоо ер нь наад гар мараа хайч явдгаа бол. Чи ер нь гараа хайдаг шүү чи. 30 40 50 60 70 идгээд ингэж чи гэж. Ёстой болохгүй. Одоо би бас гадагшаа гიშгээд байгаа шүү нэрээ бас аа. 30 40 50 60 70. Чи ч бас намайг бодвол нэг сав мав гээд бизнес хийгээд байна бас. Би бол бараа араа шараа араа. Яна энэ залуу байхад энэ бие удахгүй бол баларх нь биш үү аа? Хоёлоо бушуу явъя. Хурдан явъя. Бушуу явъя. Бурхан минь бид хоёр 2008 онд эргээд очимоор байна бурхан минь. Бид хоёрыг Ундраа! Яна ганцаараа ирсэн биш үсттэй хөөж. Ундрмаа! Яна ундраа! Яава. Йоо ингэж яах гэж юу? Сая тэр би мөн үү? Харин тийм ээ ямар амар юм бэ? Харин тийм ээ одоо хоёулаа өстө одоо загсанд явж болохгүй нь өстө тийм ээ. Чи ойлгосон биз дээ Яна чи намайг бодолтоо харээчтэй нэр одоо шууд ажилласаа гарсан дээр. Айгуу тэгэл бороо шороо яриач байж шүү айгуу. Ээжээ! Ээж за ээжд хүүхдээ харуулад. За яасан? Юм юмаа бэлдсэн үү? Аа Үгүй чи юу аа гэж. юу? Чи өнөөдөр тэнгэр ханга тогтуухан байхын цас бороо алга нэг загсанд яваад ирээгээд найз нөхдөд юм бэлдүүлээгүй юу? Өө тий. Үгүй. Одоо цаад чи ирчээд байна. Ээж би явахгүй. Юу ярьж байгаа чи? Оо онг. За За явах уу гшөө. За, хаашаа? Загсандаа загсанд. Би явахгүй. Тэгээ би барьж чадахгүй би. Юу ярьж байгаа? Би явахгүй. Явна явна явна. Аваад яв аваад яв аваад яв аваад яв. Аваад яваад аваад яв. Би явахгүй. Та явна би ямаргүй шүү дээ. Намайг бити ийм болгол та. Авгаагаа ингэмээргүй шүү дээ. Тийм ээ. Ээж үлдмээр шүү дээ. Хин тийм болох гээд байгаа юм бэ яг хой. Ер нь ээж явахгүй. Ямар хааш. Үгүй чи нэг загас бариад ирвэл ижидээ ч гэсэн сайн л гэдээсэн. Би ч гэсэн би тааруул байна. Зүгээрээ ээжээ. Та өөхөх болоогүй. Ээжээ. Чи мэддэг болоо юу хөөе? Уучлаарай. Ээж та 120 хүрнэ. Иш хөөх. 120 байтугай 120 тоолохын дотор ч л өнгөрөөд өгсөн байх үү дээ чи. Хараараа би удахгүй. Йоо за ингээд нэг зүгээр эцтэй. одоо гайгүй одоо энэ гуруулаа нэг элэг бүтэн үлдлээ те. Оо яасан би онгоо. Хоёр найз нөхөө аварлаа штэ. Аврах гэж байгаа штэ чивэнгээ. Наадгаа ш миний өрөөнд аваач. Тэгээд эмчтүүд бодвол суучхыг бодоорой. Яг үнэ. Цуг амьдраад ийм болоорой. За ингээд. Бүх юм байрандаа очлоо. Ямар ч байсан. Ингээд нэг гуруулаа элэг бүтэн үлдлээ те. Ундраа. Хэрвээ хүн өөрийнхөө амьдрал тохиолдох муу юмыг төрүүлж мэддэг бол хүн болгон аз жаргалтай амьдранда. Тийм штэ. Тэгэхээр амьдралаас утгагүй болноо. Хит их жаргалын дунд хэсэгхэн зовлон амттай гэж үг байдаг штэ. Хайрт минь, хонгор минь, хорвоогийн зовлон жаргалыг хамт туулнаа. Замд нь юу ч тохиолдсон өнөөх зүрх, өнөөх тарих хിവэрэ шүү хонгор минь. За гуруулаа ээж дээр очие. Төхөө дөрөвдөө нэг сайхан хоол хийж иднэ ээжтэйгээ. Би худлаа. Хадам ээжийг юмд явчих юм бол нэг гэртээ гэр бүлэрээ гуруулхнаа. Гой хуушур хийж идэх юмсан. Миний хүү том болоод яах юм? Аав ээж хоёр шгөө нэг том хар нүдний шил зүдэх хүн болох юм уу? Үгүй эцтэй. Тэгвэл баларлаа шүү. Нүдний шилтийнх ингээд хүмүүст оглоод авах хэдэ. Хаанагаа юм миний хүү. Баларсан шүү дээ. Хизээ том болох юм бэ? Аавдаа нэг зарагдаад нэг гүүндээ. Аавдаа ганц пэ аваад за аваа гэд гүүхүүдээ гэд. Яна. Ой чи бүр нугтаага цаашаа орчлоо. Оо за. Аавын гарыг даагаад байгаа байхгүй юу хөө юм гэсэндээ. Энэ харалтаа одоо 3 сартай үсттэй. Тийм шүү дээ. Энэ нэр яас өндөр болж байна? Аа? Одоо чин 3, 6, 9, 12 юу вэ? Ийм 3 сартай хүүхдэд таардаг нүдний шил байдаг болов. Ээжигээ харж гин үү? Оо миний хоёр. Ха энд байж исэн юм уу? Тий. За. Яаж ин хүн яаж ин гайгүй юу? Дайжгүй. Хой миний сөрөлт аав нь сөрж яв гэж сөрөлт гэж нэр өгсөн шүү дээ. Хаа байна миний хөө? Алуу эй тэр хараатай болгоно хандтай байж болгоно. Дарга дээр очиад даргагаа дарган ханд байна гэсэн шүү дээ. Яа ихөө. Аав ээж хоёр нь хүүгээ сөгдөж биш сөрж амьдраарэ гэд сөрөлт гэдэг нэр өгсөн шүү дээ. Сая хүүтэйгээ зугаалаад явж исэн чинь хоёр залуу миний хүү рүү айгүй удаан харж байснаа. Хүүе ямар хөөрхөн ээжтэй хүүхэд вэ гэж авдیں۔ Миний хүүгийн эмээ байгаа мó гэртээ. Хадам ээжтэй ээж нь хадам ээжтэй хайртай штэ. Миний хөө битгий байн гуйлаад аав чи хоёроо зовоогоод байл та. Ахиж битгий уйлаарай заа юу? За ээжээ тэгвэл ямар гоё вэ? Миний